төвд түшгэн нэмж байгаа залуу босоо Ани хүү ээжийн охин амьдралаа холбогддог жамтай. Энэ учирлаар хов заяага холбогсон үнэнч хайр сэтгэлтэй та хоёрын амьдралд баяртай амьдрал бүрдэж байна. Та хоёрын гэрлэлтийг ёслох энэ хүнд дээрх амраас та бүхний дотны чин хүмүүсийн дэргэд нэгэн зүйлийг тодруулах асууя. Та хоёр хүнийч ах бодлонгүй дээр сайн дураараа хайр сэтгэлийн үнсэндээ гэрлэж байна уу? Гангүрү үнцгийн жаргал та хоёр гэрлэлтэй баттаж өөрийнхөө сүлтний өмнө гэрлэлтэй баримтжиг гарын үсгээ зурна уу? Нарийн төрөл сайн шинэ дөрвөн нэг хөрөнгө хэрэгсэл мэдлэг